Монцам агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас коронавируст халдварын нөхцөл байдлын талаарх ээлжит мэдээлэл өглөө. Сүүлийн 24 цагийн дотор 226,000 хүн шинээр халдвар авч 4,000 гаруй хүн нас барсан байна. За сүүлийн 3 хоног дараалан эндэгдлийн тоо ялимгүй буурах хандлага ажиглагдж байна. За мөн COVID-19-ийн маань шинэ одоо халдвар учраас өдөрт олон зүйл болоо өөрчлөгдөж шинжлэгдэж байна. Тухайлбал Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн агентлагаас коронавирус нь хоол хүнс түүний одоо баглаа бодлоор дамжин халдварлаг гэдэг нь тодорхойгүй байгаа боловч уг вирусийн талаарх бидний мэдэхгүй зүйл олон байгаа учраас хоол хүнсний аюулгүй байдал цэвэрлэгээ халдвар гүйцлийг онцгойлон анхаарахыг бол зөвлөмж болгосон байна. Дэлхийд дахинд Америкийн нэгдсэн улс, Бразил болон Энэтхэг улсад халдварын дархлалтын тоогоор тэргүүлсэн хэвээр байна. За тухайлбал Америкийн нэгдсэн улсад өчигдөр 54,400 гаруй шинэ тохиолдол. За Бразил улсад 40,800 гаруй шинэ тохиолдол. За бүгд найрамдах Энэтхэг улсад 47,700 гаруй шинэ тохиолдол тус тус бүртгэгдсэн байна. За Америкийн нэгдсэн улсын холбооны засаг захиргаанаас Флорида, Калифорни, Техас болон Аризона мужуудад бар цэнгээний газрыг хааж, рестораны дотор сууж үйлчлүүлэхийг хязгаарлан амны хаалтыг заавал зөөх шаардлагыг хэрэгжүүлэх болсноос хойш дээрх мужуудад тархалт тодорхой хэмжээгээр буурч байдал арай дээрдэж байна гэж мэдээлсэн байна. За Намхан далайн баруун бүсэд халдварын тархалт ямарваар танилцуулъя. За Япон улсад өчигдөр 598 шинэ тохиолдол бүртгэгдлээ. За манай хурш бүгд найрамдах хятад ард улсын их газарт шинээр 101 тохиолдол бүртгэгдсэн байна. За шинэ тохиолдлуудын 98 нь дотоодын халдвар байна. За тэдгээрээс 89 тохиолдол нь Шинжаан Уйгурын өөртөө засах бүс нутагт, 8 тохиолдол Ляонинг мужид, за 1 тохиолдол Нийслэл Бээжин хотод бүртгэгджээ. Өчигдөр хийсэн 630 шинжилгээнээс 2 эерэг хариу гарч Монгол улсад батлагдсан тохиолдлын тоо 291 болсон бол өнөөдөр 3 хүн эдгэрч дараагийн шатны хяналтанд шилжсэн байна. 2020 оны 7 сарын 28-нд Хөсвүүтийн вирус судлалын лаборатори, Дархан Уулын аймгийн вирус судлалын салбар лаборатори, зооноос өвчин судлалын үндэсний төвийн лабораторид нийтдээ 630 хүний сорчинд шинжилгээ хийлээ. Үүнээс 628 хүний сорчинд коронавирус илрээг байна. Харин 2 хүний сорчинд коронавирус илэрлээ. Энэ тусгаарлалт ажиглалт хяналтанд байсан давтан шинжилгээнд коронавирус илэрсэн 50 настай эмэгтэй, 14 настай эмэгтэй хоёрт илэрлээ. За ингээд өнөөдөр бидэнд бас сайн мэдээ байна. 3 хүн эдгэрч халдвар төвчин судлалын үндэсний төвийн клиникээс гарч дараагийн сувд руу шилжиж байна. Энд нь 21 настай эрэгтэй, 22 настай эмэгтэй, 22 настай эрэгтэй гэд 3 хүн 16 хоног эмчлэгдээд дараагийн шатлал руу шилжсэн байна. За ингээд нийт Монгол улсад батлагдсан тохиолдол 291, үүнээс 225 хүнийг эдгэрүүлж дараагийн шатны хяналт руу шилжүүлжээ. За ингээд эмчилгээнд 66 хүн байна. Биеийн байдлыг үнэлж үзэх юм бол 62 хүн хөнгөн, 4 хүн хүндөвтөр гэж үнэлжээ.